За тэгэхээр нийгмийн хариуцлага гэдэг бол бидний одоо ярьснаас сайн засаглалыг бэхжүүлэхэд бол чухал үнэлгээтэй ийм ажил байгаа. Сайн засаглал гэдэг бол өөрөө уг нь бол зөв орчуулгын их юм зөв засаглал гэсэн үг. Зөв засаглал гэдэг нь ард иргэдийнхаа сайн сайхны төлөө үйл ажиллагаа хийдэг иргэдийн оролцоог хангасан тийм зүйлийг сайн засаглал гэж. Тэгэхээр зэрэг сайн засаглалын үндсэндээ 3 бүрэлдэхүүн хэсэгтэй байгаа, 3 тулгууртай гэсэн. Нэгдүгээр бол юу гэхээр зэрэг энэ засаглалын үйл явцад оролцож байгаа бүх субъектүүдийн үйл явдал, гаргаж байгаа мэдээллүүд болцооны хэмжээнд ил тод нээлттэй байж гисэн. За үүний дараа засаглалд оролцож байгаа субъектүүд бүгд хоорондоо идэх хариуцлагатай хэвээр. Нэг нэгнийхээ өмнө үүрэг хариуцлага хүлээдэг, хариуцсан тайлбарладаг, харилцсан ярилцдаг, хэрэг алдаа дутагдлаар хүнийгээ залруулдаг юм байсан. За үүний дараа мэдээж хамгийн чухал хэсэг нь бол оролцоо. Хэрвээ энэ одоо тухайн үйл явцад оролцох ёстой бүх субъектүүд оролцохгүй байх юм бол энэ сайн засаглал бол байж чадахгүй. Тэгэхээр энэ нь юу вэ гэхээр одоо бидний жишээнээр бол эрчим хүчний хэмнэлттэй барилгыг бий болгох гэдэг ажил тухайн эрчим хүчний хэмнэлттэй барилгыг барих гэж байгаа барилгын компани тухайн эрчим хүчний хэмнэлттэй барилгыг одоо хүлээж авч байгаа төрийн удирдлага манайхаар сургууль цэцэрлэгийн удирдлага, сургууль цэцэрлэгийн ажилтнууд за тухайн эрчим хүчний хэмнэлттэй барилгад үр хүүхдээ сургаж хүмүүжүүлэх гэж байгаа эцэг эхчүүд энэ бүх хүмүүс оролцож ээж тэр эрчим хүчний хэмнэлттэй барилга байшин маань бий бол. Хэрвээ хэн нэгний оролцоо байхгүй байх юм бол магадгүй зарим нэг алдаа дутагдал гарахыг үүсэх арга. Ийм учраас сайн засаглал гэдэг бол өөрөө ийм оролцоо тулгуурсан, эрх хариуцлагыг бий болгосон, нээлттэй ил тод байдлыг шаардсан ийм ойлголт. Тэгэхээр сайн гэдэг ойлголт маань юу вэ гэхээр зэрэг хүсвэштэй ач тустай гэсэн. Энэ юу гэхээр зэрэг бидний кейс дээр одоо эрчим хүчний хэмнэлттэй барилга гэдэг бол хүсвэштэй бас түүнийг ашиглаж үйл ажиллагаагаа явуулж байгаа субъектүүдэд ач тустай гэсэн. Тэрнээс биш ач тусгүй байх юм бол энэ бол сайн юм бол биш. Засаглал гэдэг бол үр дүнд суурилсан шийдвэр гаргах үйл явц байхгүй юу? Тэгэхээр энэ сайн засаглал гэдэг бол юу гэхээр зэрэг хүсвэштэй ач тустай зүйлийг бүтээхийн төлөө үр дүнд суурилсан шийдвэр гаргах үйл явц. Тэгэхээр энэ дээр бол иргэд маань бүх субъектүүд маань оролцож ээж энэ сайн зөв засаглал хэрэгжиж бий бол. Энэ бол зөвхөн нэг төслийн тухай асуудал биш. Хэрвээ бид нэр энэ төслөөр ийм сайн засаглалыг хэрэгжүүлдэг энэ байдлыг бий болгож чадах юм бол энэ нь эргээд нийгэмдээ бас сайн зүйлүүдийг маш олон зүйлүүдийг бий болгох. Тэгэхээр төр иргэн аль алинд нь ач тустай үр дүнтэй үйл ажиллагааг хэрэгжүүлэхэд чиглэсэн шийдвэр гаргах хэрэгжүүлэх арга замыг бол ерөнхийдөө сайн засаглал гэж энгийнээр тайлбарлаж байна. Тэгэхээр энэ дээр одоо эрдэмтэн судлаачдын хэлсэн янз бүрийн тодорхойлолтуудыг ярихгүйгээр бид энгийнээр сайн засаглал гэдэг маань юу вэ гэдгийг тайлбарч байгаа гэдгийг гаргана. Тэгэхээр дахин давтаж хэлье. Төр иргэний аль алинд нь ач тустай үр дүнтэй үйл ажиллагааг хэрэгжүүлэхэд чиглэсэн шийдвэр гаргах хэрэгжүүлэх үйл гэсэн. За тэгэхээр сайн засаглалыг боловсролын салбарт хэрэгжүүлэхийн тулд яах ёстой вэ? Энд дээр нэг хэдэн зүйл дээр анхаарах ёстой болж байгаа. Нэгдүгээр юу гэхээр зэрэг тухайн боловсролын байгууллага маань өөрөө хөгжлийнхөө ямар шатнд байна, хаа өрхийг хүсэж гэнэ гэдгээ маш нарийн алсын хараагаар тодорхойлсон байна. Энэ юу гэхээр зэрэг маш нарийн гэхээр их хүмүүс ойлгомжгүй зүйл биш. Тэр байгууллагт хамрагдж байгаа бүх хүмүүст ойлгомжтой. Энэ юу гэхээр зэрэг сургуулийн хүүхдүүд, эцэг эхчүүд нь, багш нар, сургуулийн ажилтнуудад бүгдэнд нь ойлгомжтой тийм алсын харааг томьёолж харах. За үүний дараа оролцоог хангах хэрэгтэй. Энэ бол одоо эрчим хүчний хэмнэлттэй сургууль цэцэрлэгийг бий болгоно гэдэг нь дүүргийн боловсролын газрын, нийслэлийн боловсролын газрын ажил биш. Эсвэл сургууль цэцэрлэгийн удирдлагын ажил биш. Энэ бол юу гэхээр зэрэг тэр сургууль цэцэрлэгт хамрагдж байгаа бүх эцэг эхчүүд оролцож ээж энэ маань үр дүнтэй болно. За үүний дараа бидний аливаа хийж байгаа ажил маань бол хууль ёсны дагуу гэсэн. Хуулийг дээдлэж гэсэн. Энэ тэгэхээр зэрэг хууль дээдлэх ёс гэж. Үүний дараа бол энэ ажил маань ил тод нээлттэй байх ёстой. Бидний хийж байгаа үйлдэл, тавьж байгаа хяналт маань нөгөө компаниас хийсэн хариу үйлдэл бүгд нээлттэй ойлгомжтой байх ёстой. За тэгээд энэ нээлттэй ойлгомжтой энэ бүх зүйл асуудалтай хэрэгжүүлж байгаа субъектүүд маань хөнгөн шуурхай байх.
ямар нэгэн гомдол гаргалаа тэрийг шийдвэрлэх гээд алга болчтой байх гэсэн. Тэрийг тухайн бүрдэнд тодорхой хурдтайгаас шийдвэрлэж гэсэн. За дараагийн нэг чухал ажил юу гэхээр зөвшөлтөд тулгуурж ажиллах хэрэгтэй. Нэг нэгэндээ одоо зөрчил үүсгэх биш, нэг нэгнийхээ эсрэг тэмцэх биш. Хамтран ойлголцож нэг зорилгын төлөө явж байгаа гэдгээ ухамсарлаж ажиллах хэрэгтэй. За энгийн жишээ хэлэх юм бол одоо манай сургууль цэцэрлэг эцэг их хоёр бол бүгдөө нэг зорилготой. Энэ юу гэхээр Монгол хамгийн сайн эрдэм мэддэг боловсролтой зөв төлөвшөлттэй хүүхдүүдийг Монголын нийгэмд бэлдэж өгч байгаа ийм зөв зүйл байгаа. Тэгэхээр энэ зөвшөлтсөл гэдэг бол эцсийн алсын хараар харж чадах юм бол болохгүй зүйл биш. За дараа нь тэгш байдлыг хангах хэрэгтэй. Аль болохоор сургуулийн одоо хүүхдүүд, багш нар, эцэг эхчүүд бүгдөө үйл ажиллагааны оролцоонд тэгш боломжоор хангагдсан байсан. За мэдээж тэгээд сургууль маань үр нөлөөтэй үр ашигтай байсан. Үр ашигтай байна гэдгийг эдийн засгийн одоо хараад эрчим хүчний хэмнэлттэй байдлыг барьчих юм бол энэний үр ашиг нь юу вэ гэхээр тухайн сургуулийн зардал хэмнэлтэн томоороо бол одоо боловсролын салбарын зардал хэмнэлтэн үр нөлөө нь юу вэ гэхээр зэрэг энээс болж багш ажилтнууд, сургуулийн сурагчид ханаа том өгдөг, өвчлөл өндөр байдаг бол тэр байхгүй болно. Тэгэхээр ийм үр нөлөө. Тэгээд мэдээж тэр энд оролцож байгаа бүх субъект өөрийнхөө үүргийг ухамсарласан хариуцлагатай байх. Ингэж бид нар манай сургууль маань сайн засаглалтай, цаашлаад манай боловсролын салбар сайн засаглалтай болж байна. Энэ бүх процесс, үйл процессын аль нэгэн дээр бид нар давуу талуудаа гаргах юм бол энэ сургууль маань боловсролын салбар маань сайн засаглалтай болж өгчнөө гэдэг бэрхшээлтэй болж байна. Тэгэхээр зэрэг энэ дээр энэ альбараа Камюгийн хэлсэн их чухал гоё юу вэ? Юу гэхээр зэрэг миний ард явах хэрэггүй. Би дагуулахгүй гэж байна. Миний урд явах хэрэггүй, би дагахгүй гэж байна. Тэг? Зүгээр л надтай бүр зэрэгцээ талхаа гэж. Бид сургуулийнхаа, цэцэрлэгийнхаа байдлыг дулаан, эрчим хүчний алдагдaltaгүй, хэмнэлттэй болгох гэж байгаа бүгдөө л бүр зэрэгцээ талхаа. Тэрнээс биш сургуулийн удирдлага маань одоо биднийг дагуулаа явуулчихна гэж хүлээх хэрэггүй. Байгууллагын компани маань дагуулаа хийчихдэг гэж хүлээх хэрэггүй. Тэ? Эсвэл биеэрээс бүгдийг мэддэг хүн гэж урд нь гарч бүгд авахаас хэрэггүй. Бүгдөө мөр зэрэгцээ сургуулаа эрчим хүчний хэмнэлттэй илүү үр ашигтай болохын төлөө хамтран ажиллана гэж хэлж байгаа. За тэгэхээр бүтээлч оролцоо бий болгоно гэдэг нь бол юу гэхээр зэрэг оролцогч талуудын хамтын ажиллагаа бий болгоно. Нэг нэгэндээ асуудал тавьж хоорондоо бардагдаж суух биш хамтран ажиллах хэрэгтэй. Тэгээд гаргасан бодлого шийдвэртээ өөрөмсгөр хандах хэрэгтэй. Бид хамтраад хяналт байсан бол тэр нь өөрөмсгөр хандах хэрэгтэй. Хин нэгэн субъектийн гаргасан биш. Хэрэгжилтэнд нь дэмжлэг үзүүлэх, ханддаг, итгэлийг нэмэгдүүлэх. Тэгээд зорилтын үеийнхээ хэрэгцээнд нийцсэн амьдралд эерэг нөлөө үзүүлэх бодлого шийдвэрийг бий болгох. Энэ юу гэхээр зэрэг эрчим хүчний хэмнэлттэй сургуульд ажиллаж байгаа тэр хүүхдүүд, ажилтнууд, сургууль сурч боловсрож байгаа хүүхдүүдэд зориулсан тийм зүйл гэсэн. За дараа нь мэдээж энэ бодлогын шийдвэрийн зарлагын чанар доктортой байдалд эерэг үзүүлдэг. Энэ бүтээлч оролцоо гэдэг. Энэ юу гэхээр хэрвээ бид нар энэ одоо өмнөх төсөлтөөр хэрэгжүүлсэн сургуулиуд барьсан амжилттай ирж учраас GIZ гэдэг байгууллагын төслийг үргэлжлүүлж хэрэгжүүлэе гэж залгамжлаа явуулж байна. Одоо бид нэр илүү сайн болчих юм бол зөвхөн GIZ-гүй Монголын бүх сургуулиуд энэ эрчим хүчний хэмнэлттэй горим руу шилжих боломжууд бүрдэж байна гэсэн. Тэгээд бодлого боловсруулах хэрэгжүүлэх үйл явц их тод нээлттэй болж иргэд хүлээх ажил нэгдэж. Яг гэвэл өмнө нь бол иргэд зөвхөн шүүмжлэх байсаанаас байсан бол одоо өөрсдийнхөө хүүхдийн сурч боловсруулж байгаа сургууль цэцэрлэгийг эрчим хүчний алдагдaltaгүй байх, дулаан байх, тогтвортой байх дээр нь оролцож нээлттэй үйл явдлыг хэрэгжүүлэх хянж байгаа учраас энэ илүү сайн. За үүн дээр үндэслээд төр бол иргэнээ илүү сонсдог, иргэн төрийн үйл явдлыг оролцдог. Тэгээд түншийн харилцаа тогтоогоо бие биеэ хөндлөж хамтран ажиллаж чаддаг байх юм бол эерэг үр нөлөөтэй хамтын ажиллагаа бий болох бүтээлч оролцоо бий болно. За тэгэхээр бүтээлч оролцоо гэдэг бол мэдээлэх, тэгээд зөвлөлдөх, тэгээд түншлэл бий болж байгаа энэ процессыг бол бүтээлч оролцоо гэж энгийнээр тайлбарлаж хэлж болно. Тэгэхээр энийг бий болгохын тулд яах ёстой вэ гэхээр бид холбогдогч талуудад итгэх шанаачлах хүсэл эрмэлзэл хэрэгтэй. Бид тийм үү? Бид ингэж ярих ёстой юм байна. Наад руу чаад. Тийм бид одоо жишээ нь нэг зорилготой шүү гэдэг тийм итгэх санаачлах хүсэл эрмэлзэлтэй байна. За тэгээд дараа нь талуудад тэгш боломж оролцуулах хэрэгцээ үнцийг бий болгосон.
Одоо өнөөдрийн байдлаар манайд байгаа эрчим зохицуулалтад бүх талууд оролцох боломжтой болсон байгаа. Тэгээд засаглалтын ил тод байдлыг нэмэгдүүлэх хэрэгтэй. Юу гэхээр одоо энэ GIZ-ийг хэрэгжиж байгаа эрчим хүчний хяналттай байдлыг одоо дулаалгыг хийх, эрчим хүчний хяналттай сургууль цэцэрлэг болгоход бол бүх талууд оролцох боломжийг бүгдийг бүрдүүлсэн байгаа. Тийм ч учраас одоо энэ сургалт явж байна. За тэгээ оролцооныхоо үр дүн юу болсон вэ гэдгийг эргэж мэдээлдэг байна. Жишээ нь би түрүү хэлжсэн тийм үү? Барилгын зураг дээр нэг алдаа гарчлаа гэвэл тэр алдааг хэрхэн зассан бэ гэдгийг барилгын зураг хийсэн компани тэр барилгын зургийг хийлээ бүтээж авч байгаа субъект заавал эргэж мэдээлж явах хэрэгтэй. За тэгээд нэг талаас оролцоо үр дүнтэй болоход анхаарах. Нөгөө талаас оролцооны үр дүнгийн талаар нэг мэдээлэх асуудал энэ бүтээлч оролцоо бий болох үндсэн суурь. Тэгэхээр бүтээлч оролцоо гэдгийг маш товчоор хэлбэл дахин ихэд мэдээлэх, зөвлөлдөх энэ хоёрын нийлбэр болсон түншлэх гэдэг энэ зүйл байж бүтээлч оролцоо маань бий. За тэгэхээр түрүүний ярьсан бүх зүйлийг базаад машингийн одоо манай монголчуудын ярьдаг үгдээр загтыг гэж бодож байна. Энэ юу гэхээр зэрэг нийгмийн эрх хариуцлагыг хэрэгжүүлнэ, сайн засаглалыг бэхжүүлнэ гэдэг ажил бол эргэж ууцах нүүртэй бай, ээдүү хоочтой нэртэй бай гэдэг ийм л уриалга онцон хэрэгжүүлж байгаа. Энэ юу вэ гэхээр зэрэг тэр эрчим хүчний хяналттай барилгын дурлалыг хийсэн компани цэцэрлэг сургууль дээр эргээд очиход нүүртэй. Энэ компани үнэхээр сайн шүү гэдэг тэр итгэл үнэмшилтэй байж. Юу гэхээр зэрэг хүүхдүүд маань одоо тэр гэдэг компани бидний цэцэрлэг сургуулийг үнэхээр гоё болгоод өгсөн шүү гэдэг ойлголттой. Тэрнээс биш гэдэг компани одоо хийсэн ажил маш үр дүнгүй болсон шүү гэх юм бол ирээдүйн хойчийнхаа өмнө нэр муухай гэсэн. Тэгэхээр энэ бол хамгийн чухал. За